хайж болохгүй. Нээс юм жаргал цаг дээр юу баг. Нэг бодлогыг бүр санааг нь бүр олоод ингээд нэг юм аа. Тэгээ кодын биччихсэн хайцсан байгаа. Тэгэл яг энэ дээр очивол бүх тестийн даваал метро тэ метро. А 1119 юм байна. За энийг ингээд өгүүлбэрийн эхлээд уншсан. Тэгээд эхэл ойлгосон, горолт гаралтын шалгасан гэсэн зүг байсан. Ер нь зүйл байж таарна л да. Гол нь нэг бодлого ойлгосон уу юу гэдгийг хаяхын тулд горолт гаралтын шалгаж үзсэн. Тэгээд явуулах гээд байгаа. Кодо явуулах гээд байгаа. Гэтэл эхлээд өөрөө биччихээд явуулна. C ч юм уу те хэл дээр чи C хэл дээр бичүү. Зүгээр C ч одоо энэ. За зүгээр C дээр чи бичээ. Энийг марцсан. За. Гээд ээж байгаа. За нөгөө файл олоодох юм. 1119 файл нь байхгүй юм шүү. Хайр юм. Оо хөрх юм байхгүй. За за. Гүнч дахиж үздэг юм болох 8 метро. Оо энэ шүү метро гэх. За за. За метро чинь бичээд компьютер дээрээ бичээд гэхээр чинь та нар чинь юу лээ? Програмчлалын үндсийг ямар юм дээр хийж исэн хүмүүс вэ? DC шүүн орж ирэв үү? DC дээр бичижсэн үү? Нөгөө сонирм өөр DC-гээс өөр нэг гоём ороод ирсэн юм шиг байна. DC юу те? За за. DC гээд нэг амар нэртэй юм байна те. Blood shed мэтгс юм байна. За за. DC орж татаж суулгах бас нэг юм дээр яалаа шүү. DC юм дээр хичээл дээр байгаад илүү. Юуны мүүдэл дээр хичээл дээр татхаар байлгүй яалга. За за. За энэ мүл юм шиг үн те. Энэ татаа ичи. Татаа энэ шууд Google Cloud-аар шинэ онлайн компайлер ашиглаж болох юм. Онлайн компайлер ашиглахаар яадаг ингэ нэ. Тэр нь гоё гэж юу? Би их утх юм бол онлайн. Аа. Онлайн ямар тийм юм бэ? Онлайн GDB гоё яг ямар нэг гоё юм байна уу эсвэл эндээс ингээл нэг рүү нь орчих уу? Та нар энэ нөгөө өнөөдөр хамгийн дээдлийн албаас руу орчихвол GDB гэдэг үү? Энэ үү? За за. За за төлөвлөлөө орч. Ер нь яг хөө тий сүүлийн үед дандаа хамгийн онлайн клауд блауд болол байгаа л да. Уу гоё юм штэ. Шууд энэ дээр бичээ чинь. За за. Бичээ чинь гэдэг нөгөөх онгойлгож копид нөө чи нөгөө нэг төрөө орхис юма бас дахиж хийхээр чинь бас өчнөө хугацаа алдах болчихсон. Энийг сайхан нээж жагаад кодо авчаад тэгээд яам шуу юм байлаа гэх нэг жоох яах вэ? Энэ юу np болч. Оо за за татаад үнс. За за татвал ингээ хэрэг чинь код эрэгэд ингэ нэ за за энэ хоёр адил оо юу гэж байна юм хэлсэн чи оо хөрх за копи нот бод апдейт хийгээд байгаа юм тий эн чин апдейт хийчихээд сүулт нь за энийг хөвлөж авсан чинь бас аа копи гээд энэ дээр авчирад за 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 энэ хооронд одоо нөгөө төл нь юу байх вэ? Ой. Аа ёо. Компьютерийн дээр старт хийчихүүлж бодлаа. За. Ийм код бичсэн юм байна. Уул нь бол би нөгөө ингээд айгуу сөрхий бичихтэй функцүүдэд хуваагаал айгуу ном ясаар бичих гэдэг гэсэн чинь энэ дээр бол мен дээр л бүгдийн шавар алдулсан юм байна. Ихэл сандарч бичсэн юм уу гэсэн тийм болсон байна. За. Одоо тэгээд энэ ч одоо бараг л өөр хүний код гэсэнтэй адилхан болчиход байна шүү дээ. Нэг гоо 2-7 онсон чи мартчихсан. Тэгэхээр за оролтуудаа авчихсан юм байна. NMK гээд. За энэ мөрийн чиг багны та юм мөрийн чиг багны та К нь болохоор хідэн нөгөө дигналын зам байгаадсэн тий заримдаа. Оо өгүүлбэр гаргачихжээ. Дигналын зам байгаадсэн тий. Тэгэхээр хідэн дигналын зам байгаа гэдэг тоон К гээд уншсан юм байна. Аа хаа нөгөө энэ л тэрийг уншсан юм байна. Та нар дунд гинт гар утсаараа орж байгаа хүмүүс байхгүй ч гар утсаараа ороод байгаа хүмүүс бол яг нөгөө томруулахгүй бол нэг жижигхэн юмнууд харагдаад иж магадгүй. Тийм байх хэрэгтэй. Тэр гар утсаараа орох энэ код харагдчихээн үү? Одоо энэ жоохон бүрсгэрл жижигхэн л. Гэхдээ харагдчих.
яадаг вэ? Энэ одоо жоохон томруулах вебээр л томруулах. Ингээд л томрох юм уу тий? Тэр нэг зүүн талынх нь юг надарч. Аа. Энэ IG гэдэг үү? Гүүрний юу сум багт сум. Аа, одоо тий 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 ялуулчих. Энэ доотлын чигээр алуулчих. Одоо хана хэрэггүй юм. Аа, за за. Ингээд нэлийн том. Тэгээ ер нь 150. За. За, NM Carbon Canal Tegnalta гэдэг юм тоо юм байна. Тэгээд энэ дээр аюу бол болгоомжтойгоор 101 101 гээд авчихсан юм байна. 100 100 гэсэн баталгаа бодлогон дээр нөгөө Tegnaluудийнх нь хаана хаана байгаа байрлалууд энэ ингээд уншаад авчихсан юм байна. За, гэхдээ яг бид нар одоо бодлоо бичихдээ энэ яг тэр Tegnalta нөхрийнх нь тэр дөрвөлжингийнх нь блок гэдэг байгаа лөө тэрнийх нь хаана аль болонгийнх нь координат юм эсвэл ерөн координата яг яаж авч байгаа юм те нэг тэддгээр мөрийн тэддгээр багны гэж авч байгаа мó эсвэл яг болонгийнх нь цэгээр явж байгаа билүү бас тэрийгэ ярих уха юу ч уншаад авцгаа иймэрхүү байдлаар уншаад авцгаа яг бодлогон дээр өгсөн байдлаар нь каш хийх гэдэг наалаан уншаад авцгаа за энэ дээр 1000 1000 гэд энэ бодвол нөгөө юу нөгөө хот нь те нөгөө хүний хот нь хідэн блоктой бай гэсэн 1000-ыг харьцах 1000 блоктой тэгэхээр энэ бол координат бол ер нь тэгэл тэдгээр мөрийн тэдгээр багнал гэж явах юм байна да. Ерөө ингэж авч байгаа хөдөлгөд. Нэг координатын системдээд байх нь гайгүй. Мөр багнараа л явж байгаа юм шиг. За. Дээ 110 гэсэн юм байна. Ягаад ч юм 0 гэсэн. Ягаад ч юм 11 гэж авсан юм байна. Нэгээс эхлэх юм шиг байна. Нэгдүгээр мөрийн нэгдүгээр багныг 0. Аа, дипид гэж байгаа тий. Динамик хөрөмжлөж байгаа гэхээр өмнөх юм дээр явна гэд өмнөх жижиг дэд бодлогууд дээр явна гэд тэгээд 110 гэж аваад зандис жинк нэг дэпк гэдэг нь хилж байна. Тэгтээ юуруугаа нэг хараадах нь Excel-ийн файл маань энэ яс энэ яах гэдэг. Аа нөгөө нэг юм асуулах гэдэг юм уу? За за. Апдейт хийлээ. Юу Excel болоодах юм 1100 метро а нэгс п гэдэг нь юм болов. Нэг л их Excel дээр юм. Аа, тийм байх тий 10 сарын 12 гэсэн юм. Энэ юу ч микс ортой бүр болгоно. Яагаад? Аа, 12 болгоно гэсэн юм. Наач мэрэг аргалаа шүү. Бүх файлаа нээж үзэхээс арай тийм хурдан юм боллоо. Жирний юм хурдан л юу болох. Алгоритм ч гэсэн тийм болоод байгаа шүү дээ. Айлс хурдхан аргаар яяа гэдэг. За энэ баг мөн 12 гэдэг юм уу шүү дээ. За энэ байна. Ингиж явсан юм байна. Чиний энэ жоохон л бичсэн юм шүү дээ. Нөгөө юмаа зурцсан юм байна. Бодлогон дээр байсныгаа яаж яа гэдэг Excel дээр зурцсан чи ийм болцсон. Бид нар ийм амар экспоненциал байхаас имийг ийм ч болгочиход байгаа юм уу те. Яг үн бодитоор бол нэг иймэрхүү. Эндийн хаалт тод юм шүү. Гэхдээ яг онлайн бол ингиж нэрлэлдэг ON8 болгож байгаа. Тэгэхээр зэрэг төвшүүлж яснаас ингээ хооронд нь үржүүлсэн арай хурдан гэдэг юм. Тэгээд гол нь одоо бид нэр энэ хүснэгтийг байгуулах хэрэгтэй юм. Байгуулад тэгээд энэ таг болох гэдэг 383 гэдэг. Энд чи одоо хариу шүү дээ. Аа улаан болгочих. Улаан туулгачих. Хариу нь энэ. Улбар шаарвалцах. За. Гээд олох гэдэг. Тэгэхээр яг одоо энэ дээр нөгөө болно уу юу вэ гэдэг нэг жоохон хараад явчихна. За. Нөгөө юм чи хана байгаа энд байгаа. Тэгэхээр 110 та тэнцүү гэж байна тийм. Тэгэхээр энэ 11 тэнцүү 0 гэдэг нь манай Excel дээр тэр энийг хэлж байгаа. Нэгдүгээр мөрийн өх нэгдүгээр мөр гэдэг нь хамгийн доотлох юм байна та. Нэгдүгээр баг нь 0 гэдэг юм гээд тавьчих. Санал юм байна. Аа нэгдүгээр мөрийн нэгдүгээр баг нь 0 гэдэг тавьчих. Энд нэг зүүн доод булангийнх нь нийлбэр шүү дээ. Харин энэ тэгээ сонь энэ эсвэл алдчихсан юм байна те. Жохон алдах гад явжсэн юм шүү. Тэгээд тийм байна те. Тэгэхээр ер нь бол зүүн доод булан гэхээр энэ нэгдүгээр мөрийн нэгдүгээр баг нь биш. Яг баг нь бол нэг байж магадгүй. Энэ бол мөр болвол нэг мөрийн тоо чи юу лээ? За мөрийн тоо гэдэг энэ дээрээс харахаар мөрийн тоо нь m юм шиг байна. Энэ ихний индекс дээр m их гараад байна. Хоёр дахь дээр нь n маягийн юм гараад байна. Call гэдэг чинь n гэдэг юм. Тэгэхээр мөрийн тоо нь m юм байна. Тэгэхээр
энэ юу хийх гэж байгаа юм гэцээ. За энэ юм шиг нэг газар нойл гэж жаад тэгээд эм дээр нэмэх нь нэгдүгээр мөрийн хамгийн юмыг 100 100-аар нэмээд явц юм байна. За хамгийн доотлын мөрийг уул нь юу яаж байгаа юм бэ? Тийм байна. Тэгэхээр алдчих юм байна. Тэгэхээр энэ бол юм юм байна. Эм дээр нэмэх нь нэгдүгээр мөрийн нэгдүгээр баг нь 0. Тэгээд дараа нь тавталт дотор эм дээр нэмэх нь нэгдүгээр мөрийн e тэнцүү гэдэг ай те айн хоёроос эхлээд явж байгаа. Яг бол нэг нь энд хийсэн юм чи. Тэгээд энэ дээр нэмэх нэг хүртэл яваад тэгээд тэр хамгийн доотлын мөрийн дараагийн элемент болгоно өмнөх элементээс 100-аар илүү гэж. Энэ яг яг 100-аар илүү гэж юм хэр нөгөө энийг хэлж дээ 100 200 300. Хэрвээ манай нөхөр зөвхөн ингэж явсан бол эсвэл манай бодлого анх өгдөгтөө ийм тэгшинцэгтэй биш. Зүгээр ингэж нэг мөртэй тэг өндөргүй тийм юм хэвтэй юм ганц хэмжээс төснөгт өгөгдсөн болвол бодлого маань аюу амархан болоод ингээд бодогдчихойсан гэсэн байдлаар бөгөлж байгаа гэсэн үг. Нөгөө хүн нөгөө бас нэг юм хөлбөр нөгөө юм хэрвээ зүгээр босоо нэг хэмжээс төснөгт өгсөн бол гээд дээшээ авсныг 100 100-аар нэмээд яваалгаа штэ. Тэгээд энэ сонин ингээд нэг хэмжээс уул нь бол хоёр хэмжээс төснөгт өгөн гिचээд нэг хэмжээс дээрээ яхад бөглөөд энэ өхөр яг нэг хэмжээс дээр нүдийнхаа тусламжтайгаар энэ бол нэг юм онцгой тохиолдолд байна шүү дээ тий. Ганцхан мөртөө маш их өгцөн. Эсвэл бах мөртөө мөртлөө нэг багантай. Тийм бас их өгцөн гэд энэ хоёр захын бөгөлчж байгаа. Одоо яг одоо энийг бөгөлж байна л да. Тэгэд тэрнийг ашиглаад энэ тоонуудаа ингээд жишээ нь энэ 141 градус руу гарахта энэ хоёроо хийн багын авдагч үлээ тий. Багын авахгүй л энд нөгөө дигналдж ирсэн бүр багч болж байгаа юм ааш. Энэ хоёр дээр 100 нэмээд байгаа юм аах хэвчээ. Тэгэхээр доороос ирсэн, хажуулаас ирсэн хоёулаа 200 болчиход болохгүй байтал эндээс дигналдж ирээд 141 болчихно. Нөгөө нэг язгууртаа 100 гэдэг ток. Язгууртаа 100 дээр 41 нэмчих юм шиг. Техник тийм. За. Тим юм явах гэдэг юм байна. Тэгэхээр энэ дээр яг алдах гэж ирсэн байна. Яг бид нар алдаагаа ингээ олоо харчлаа. Хоёр дахь удаагаа харж байгаа болохоор алдаагаа олоо харчлаа гэсэн. Доотлын мөр. За одоо энэ дээр яг үгээл нөгөө нэг уул нь иймэрхүү маягаар юу бичих хэрэгтэй л баг дээр нь чичдэг лөө те ингэж жагаад энэ дээр нь нөгөө одоо хамгийн доотлын мөр энэ дээр ч нөгөө юугаар шулсан байна те ингэж бичих болно тэгвэл нөгөө өөр нөхөр орж ирээд айгүй сайн ойлгоно гэсэн үг. За нөгөө програмын үндсийг маар авчлаа. За нөгөө юу нь баг нь маань энэ байна. Баган дээр яг дахиж энэ нойлох хэрэг байхгүй те энэ булан бол ганц удаа нойлоход болоо. Багны хувьд бол тэг хэдүгээр баг нь эм дээр нөх нэг дүгээр баг нь гэдэг чинь ясаа юм бэ? Энэ бас алдчих юм шүү. За энэ баг нь мөр нэ нү баг нь юм уу гэдгийг нэг харах хэрэгтэй байна. Тэгээд айн гуугаад энэ нэг дүгээр баг нь байна те баг нь гэж бас байхгүй. Тийм байна алдаачгүй юм шүү. Баг нь бол ер нь нэгээр л байж гэнэ. Мөрийн тоо айн нэгээс хойло мөрийн тоо хүртэл гүгээд тэр гарах. За зүг зүг энэ дээр энэ айн хүртэл явна. Энэ дээр нөхөний хүртэл, энэ дээр эмдний нөхөний хүртэл явна. За энэ дээр бол алдаа алгаа гэж үзлээ. Тэгээд гээд нэмхэн 100. Мөн өмнөх дээр нэмхэн 100 гэдэг дэшээ бүгэлчж байгаа маань. За энэ болохоор мөрийнх гээд. За эхний баг нь эхний багныг дүүргэж байгаа. За за иймэрхүү хас мөрчс хийчих. Ийм хөө тэгээд явж байгаа. За яг хөө тэгээд нөгөө уул нь жижиг хөтөл програмын төгтөй янз бүрийн алдаж магадгүйгээд эхний мөр багнаад үргэж үгүй гэдэг ажлуудад хэвлээд үтсэн ч болох юм да. За ийм. Тэгээд за энэ тэ нэг эвгүй юм чинь энэ бодвол нөгөө нэг эхний мөр багнаа хийчихээ одоо доторлоо хийчихсэн энэ дутуу айцсан юм байна. Эхчээд энэ нилийн л чамбаарлсан юм болж байгаа учраас ингээд нөгөө нэг түүнийг юу болгоч коммент мобил ханд болгох те. Тэгээд энэ нөхрийг хөвлж үзмээр байна л да. ДП гэдэг массивыг. Тэгэхээр хөвлөхтэй шууд фордод хөвлөхгүй энэ дээр нэг ганц ядарч тустай функц бичий та. Принт ДП гэж. Юу вэ? ДП-г яаж хөвлөх юм бол нөгөө нэг дамжуулж барьж хэвлэх үү? Хм.
нэг юугаараа дамжуулах нь шүү дээ. Аа нэг массив орж ирнэ. Интийн гэт гэт хэрчлээ. Им массив орж ирнэ гэвэл яа гэвэл тэл бай. А тэгэл яг дотор нь оо тэгэхээр чи нөгөө нэг мөр багна мэдхэв чинь тий. За мөр багна хийд байгаа ч мэдхэв чинь. Ерөнхийдөө сүүлийн үеийн нэг паттерн маань Java модер бол мөр багна нь нөгөө массивтай цуг дамждаг болсон байгаа гэдэг. Энэ манай юу болохоор тэгэл зүгээр C болохоор нэг юмрхүү тий. C++ дээр баг цуг дамжиж яаж магадгүй. Би нөгөө хамгийн энгийн C гэсэн ч одоо нөгөө баг мартчихгүй гал. За ингээд энэ дээр хэвлий. Массивын загчин загчингууд одоо энэ дээр ингэнэ шүү дээ. Нөгөө TP-гээ дамжуулчихна. Print TP гэснэ. Зүгээр юм чи тэгэх хаа TP гэж. Массив өгчин. Тэгээд мөрийн тоон ийм, багны тоон ийм юм аа. Үгүй юу. За. Ингээ хийх юм аа. Тэнгүүд яах вэ? Манай массив болохоор за зүгээр шигээр энэ дээр ингээ хоёр үүсэх зарлчи. Энэ шилхгүүтэй утгаолохгүй 0-оос ангийн амгой хатгасан 0-оос илүү биш а нэгээс эхэлж байгаа нэгээс ахуулаад бүрийн дугаар нэгээс ийг нэг чи. За, оо энэ дээр нэг юм хэрэгтэй чи хэрэгтэй юм аа. Чи нөгөө нэг шинэ мөр хэмжилж магадгүй гэдэг. Тэгэл пегийн ийг нэг чи хэрэглээд аа тэгэд ингэдэг бах тэ хаосан заах чи. Хартна. Энэ дээр болохоор шинэ мөр хэмжилж юу лээ. За зингэж байгаа л хэвлчи. Айгуугаар хэвлэв. Нөгөө print line гэж байдаг үлээ тээ. Үлээ байхгүй ч үлээ. За паскалтай хэлсэн шүү. Энд ч мөн билүү? А print f гэж байдаг тээ. Ингээд дефур газар байхгүй байхгүй. За за. Энэ хэлнүүд хоорондоо юм ялгаатай байх гэж. Юу ялгаатай. За ингээд ажилуулад үзье. Эртнээс ажилуулж үзье. Тэгэхгүй бол айгуу ажлуусны дараа амар их алдаа гарч магадгүй. Энд нэг алдаа шиг гарчлаа тийм ийм нарийнхан байх гэж. Энийг дэш нэг гэхүү. За. M гэж юу юм бэ гинэ? C-ийн 521 юу гэсэн 5 дугаар мөрийн 21 дугаар байна. M гэж энэ чи одоо юу юм бэ? M оо rows гэсэн тий. За за. Энэ болохоор за за нэг юм хөө. Хөрүүлж ажилладаг баг та тийм шүү. Аа. Аа, ажилласан шүү. Энэ дээр яг нэг анхааруулга өгсөн юм шүү байна. За. Хоёр хэмжээст массив гэсэн чинь өгч байгаа аргумент нь нэг 1001 элементтэй мөр гэдэг юм байна. За за гайгүй л хэрэгтэй. За нөгөөхөө өгчий. Яг жинхэнэ нөгөө нэг жишээгээ уран бид нарт ер нь ингэж debug heal гэж өгсөн жишээ байгаа шүү дээ. Энийг манай програмд одоо хамгийн маа яаж байгаа шүү дээ. Энийг ингэж paste гээд ах байгаа. Энэ одоо яах юм бэ? Мөн ахгүй байна. Оо. Энд бичих юм болов? Гараар бичих юм бах та. Ой. Энийг салгаатах. Одоо за 3-2 гараар бичсэн. 3-2 оо. Тэгээд 3 шиг мөр юу дигнал байгаа. 1-1-3-1-1 3-2-1-2 3-2-1-2 Ичэн гоё юм боллоо. За. Ичэн гоё юм шүү. Segmentation fault гэдэг чинь бодвол нөгөө массивын ч юм уу яг Java дээр бол нөгөө нэг array index center л гэсэн утгатай тий. За за. Миарлуу. За ингийн. Энэ юм хэлснэ гэснээс ч болов гайгүй ч юм болоо. За. Нөгөө нэг хэлснээр нэг чийлдэв. 1001 мөр болгоно 1001 юм таа нэг юм. Ингээд өгсөө.
За бүр ингэсэн ч ахтай бүтнээр нь. За төч ийм массив өгтнө. Яг го залхуур бол энд глобалар NDP-г зарлж болно л да. Гэхдээ яг функц хооронд CV-ийн хаяг дамжуулж байгаа гэсэн байдлаар. Ерөнхийдөө бол яг массивс дамжуулж байгаа гэсэн үг шин чин CV-ийн хаяг дамжуулж байгаа гэж шүү дээ. За ингэчи энэс болсон гэд үзчи. Эндээр юм хөвлөх дээр хүртэл баларахан шүвдээ. За нөгөө баларх юм дахиад оруулах уу? 3 2 3 хуралд өгч 1 1 3 2 хайлаас өчтдөг л амна. Оо ямар ядраат. За сегментейшн нэ. За хөө энэ яд хэрэг вэ? Ямар болоо юм бэ? А энэ дээр шүү дээ. Энэ дээр интер тарах юм байна. Ингээд дуусах юм. Сегментейшн фолт гэдгийгсээ. Тэгэхээр сонирхолтой холбоотой юм болсон. Аа гэдэг ингэсэн. Өөр хаан тийм гарсан юм бол сонирхолтой холбоотой л доо гарсан. Энэ МК-га уншицгаа. Энэ элемент кануудаа уншиж чаа. Сна ашиглаг юм байна. За одоо нэг хаа нэг болох хэвээр хаа алдаа гараад аль хүртэл зүгээр ажиллаж гин гэсэн нэг тийм болох надад тий. Тэгэхээр хамгийн доотлын хамгийн ихний баг нь энэ функц дотор л гарч байгаа бахал та. Тэгэхээр ингээд ингилийн хас энэ нь ямар нэг юм хийвлээс юу ч гэдэг огч гэдэг юм. Эн дээр нөгөө дебаг гэж болон байгаал юм байна тий. Мөр мөрөрний юм чад. Дебаг нь ашиглах юм уу? За энэ түр. Дебаг ч нэг мөрөө ингээд тэмдэглэж чад. Тэмдэглэдэг. За за. Дебаг гэхэр чи мөр мөрөөр явах хэрэгтэй тий. Ой. За. Токен оо локал variable гэж. Энд юм гарч шүү дээ. За одоо яах юм бол зуудын дуудагдсан байдлыг гарах юм яах вэ? Өсөгчнөрийн утга гарах юм байна. Илэрхийл тавиад утгаа нь хасан ч болох юм. Breakpoint заавар унших гэсэн заавар нь уншихгүй гээд чинь яах юм л да. Яаж дебаг хийх юм бэ? Stop beautiful гэж байгаа шиг. Дебага дахиад гарахсны болдгоо. Одоо stop хийж болох юм байна. Continuous дебаг үү? Уу старт за багтад эхэлсэн гэсэн үг. Одоо тэг айл энэ тарах юм. Паус шүү. Оо энэ за энэ шинэ старт юм програм. А яма өгөх юм те. За 3 2 гэдэг ба. Өчлөө. Одоо тэгээд нөгөөх газараа ирээл бас тасарх юм байл та. Нэг л юм. Хоёр ингээд тийм өсөж явах гараад байгаа ч юм аа. 1 2 а ингээд бодоо болсон. А энэ дээр сайхан стик гард юм шүү дээ. Main функц явж исэн. Main функц нь print tp-г дуудчихсан явж исэн. Print depend print f-д дуудчихсан явж исэн. Энэ ачаан урд таамаг доогор зураастай print f-д дуудчихсан явж исэн. Тэр нь болохоор манай програм дээр бол Шэ. Так, принтер. Хэвлэлтээ гэж авдаг лүү. Хэвлэлтээ. Нөгөө. Аа, тийштэй. Йоо, манай юм аа. За, за. Би нөгөө сая орд юу гэсэн манай юм. Өөр хэл үзгээд, өөр хичээл үзгээд нэг хэл үзсэн чимүр. Юу ч юм биш боллоо. Java ч C ч юм биш боллоо шүү. За, тийм бай. Энд дээр бол нэг хэрэгтэй юм байна. Ингээд хэлнэ. Йоо, нэрдэж шүү. Энэ чиг тасал хүртэл байхгүй тэр нэг хин тэр нэг нөгөө юу дээр Python дээр тэгээд шууд юм амар болчих амар муухай програмчдаг болчихлаа шүү. За. За дахиад одоо ингээд битэр шүү нөгөө нэг юу гэдэг канал бол алдаа. За 3 1 1 3 2 А, тусч.
ерөнхийдөө нэг юм хэмэлсэн шүү. Окейгаа алгуулгацсан тий. Ингээд энэ бодвол дээр ингээд 3 2 гэж хамгийн сүүлд дуусна энэ байна. Тэгээд тэгсэн чинь 3 2 чинь юм 3-ын тоо авч байгаа юм байна. Ер нь бол манай машин ингээд хэвлэлцсэн юм шүү. Ингээд тэгтээ энэ юм 0 ч яваад байгаа. Энэ юм 10000 ч яваад байгаа юм. Юу ч гэсэн нэг эн чинь оруулсан маань энэ явж 1 1 3 2 1 2 гэж дууссан. Ур анх оруулсан хөлт маань энэ 3 мөртө 2 багтай. 3 мөртө 2 багтай гэж юм багтай. Тэгээд 3 дигналгаа тэрний энэ байна гэсэн чинь бид нар л мэджээ. Энэ бидний их хүсэтэйсэн юм биш байна те. Нөгөө массив хэрэлж байгаа юм гэсэн чинь. Уул нь бол юу хэрэлж өгөхтэй гэхээр нөгөө нэг Excel дээр байсан те. Энэ эдрийг 200 100 болгоцсон, эдрийг 100 200 300 болгоцсон ийм хэлэх ёстой шүү дээ. Аа, дээр нь бид нар юу яагаад байгаа юм бэ? Ийшээг нэг одоо нөгөө юу нэмсэн гэдгээ бичгээ мартчих. Одоо эн чинь 2 2 багатай гэдээ өгж байгаа шүү дээ. Тэнгүүд бидний үүсэж байгаа массив нь болохоор нэг нэгээр нэмээд 3 мөртө 4 багатай болж байгаа тийм. Тэгэхээр бид нар тэрийг юм дээр програм дээр бичих ёстой юм байна. Энэ бүр нэмэх нэг хүртэл гэдэг. Угаасаа тэг нэгээр нэмээд ятсан байна шүү дээ. Энэ хүртэл хэлэх юм. За. Дээд нь хоорондоо яагаад зай авдгүй? Аа, сая ингэ зайгаа алгуулчих. За, ийм. Наалтсан шинж тэмдэг байна тий баахан юм 0 0 гэдэг юм. Ихэнх нь л 0 гарах байх л та. Гэтэ арич ийм аймастай гарахгүй. За, аа нөгөө нэг эхэлж ийн эхэлж ийн гэж бичдэг байж таа. Хоорондоо наалтч чадах юм. За. 3 2 гэж. За, эдгээр бүр баг цэжлэх юм та 3 ширг юм байгаа. 1 1 3 2 Сайн баг муу юм биш үү? Баг муу юм биш үү гэсэн чинь сонир болцсон багч бай. За. Оох, өөрхи. За, энийг нэг юугаар засч болно. Энэ жайж ийцэн байна. Энийг тэнийг нэг биччихдэг те энд нь ч юу лөө. Одоо энд нь 5 ч гэдэг юм уу те. Нөгөө нэг хэд оронтой таах 5 байх юм гээд. За, бүр амар хангалттайгаар 8 гэдэг чич. Тэгээд ингээд жаж ийсэн нөхөй болгочихжээ. 8 багны өргөнтэй дээр гээд үзье. Тэгээд нэг нэг байсан. Ой, за, нэг нэг гээд авцсан баха. 3 2 Аа, стомын эсвэл. Одоо зөвхөн гол нь жоохон хачин болчихжээ, тэ. Тэр 100 200 300 гээд явж байгаа болж ил байна. Энд нөгөө 0 авах хэвээр мань алга болчихжээ. Тэр багын нөгөө нэг дээрээсээ доошоо хий. Тэр нөгөө нэг аа тийм ээ тий. Энэ бол их зүг явсан юм шиг өнөө анхнаа 0 100 200 300 гэсэн чинь баг нь аваад дээрээсээ доошоо дараа хийч. Баг нь дээрээсээ доошоо болоход доороосоо дээш явах хэрэгтэй тий. Тэгэхээр тэгэл ийм нөгөө санасргүй ч юм уу тий. Уулын засгийн их амархан алдаанууд байна. Тэгээд нөгөө эртхэн харахгүй бол одоо энэ дээр чинь нэмэгдээд бас нөгөө нэг дээд талын баруун талын хажуу талын гээд нэмээ явцсан бол бүр завх гэсэн юм болох юм шүү дээ. Тэгэхээр олж өгвөл баг ганц мөрийн бичээл дахиад ажиллаулаад байв. Тэгэхээр энэ баг нь эхний баг нэгээр бид нэг бичсэн болохоор ингэ их амархан болчихно шүү дээ. Тэгэхээр энэ бол арай хутлаа байна. Тэгээд доороосоо дэш явах хэрэгтэй. Мөрийн дугаар энд дээр нэмэх нь нэгээсээ нэг хүртэл явах уу? Нэг. А энд дээр нэмэх нэгийг хийчихсэн шүү дээ. Энд дээр нэмэх нэг чинь нэг багсаад ийм болчихно. За, ингийн. Энд дээр нэмэх нь бол энд дээр нэмэх нэг энэ чинь мөрийн дугаар тий. Энд дээр нэмэх нэгдүгээр мөрийг тэр чигээр нь энэ дээр хийцэн байгаа шүү дээ. Тэгэхээр энд дээр нэмэх нэгдүгээр мөрөө саяхан шиг оролтож болохгүй. Тэгэхээр нэгээр багсаад эмээс ахуулаад явна гэж чи. Тэгээд тэгээд тэр маань одоо энэ тамья жоохон өөрчлөгдөх нь манай ямар нэг и дугаар мөрийн нэгдүгээр баган дээр байгаа тэр элемент бол доод талаар тэгэхээр доотлын мөрөд чинь дараагийн мөр гэсэн. Ий дээр нэмэх нэгийн нэг дээр баг дараа элемент дээр 100 нэмсэн гэж байна. За. Гээд ингэ чи. Энэ бол гай болох юм. Ямар нэгж тийг 3 2. Бүгд нэг нь алуух. Эхнийх нь нэг нэг дээр байгаа. Тэгээд нөгөө зүйл чинь за 3 2 1 2. 3 2 1.
За за. Энэ вектор чи ажиллаж сурчиж байгаа юм шүү. Оо нөхч алга болчих. Яаж ийна? За энэ бол юу гэсэн? Энэ нэг амарчлаа те. Энийг дараад живчээдсэн гайг болчихшуула. Аа нөгөө нэг одоо доороос ахуулаад энэ 0 байла. Энэ дээр 100 гэнэ. Энэ дээр 100 ингээ энэ дээр 200 гэдэг явах юм бол өгсөн чинь нөхч алга болчихсон. Хамгийн доод тал юм уу? Хамгийн ихний баг нь гэдэг дээр. Аа мөрийн дугаар нь Аяс а хас багс та тий. Уурч байгаа гэхээр чинхэн програмчлал үүсээ лап боллоо шүү. За. А 32 билүү. 32. Э. 3-1-1. Нөгөөх нь бас 32 билүү. А тийм байна. 32. Энд ч ата хайш юм. Юу яхаггүй лөө. Нэгдүгээр мөр хүртэл. Эхний баг гэж энэ штэ. Чи тэг хөрүүлэн гэж тусдаа товч байхгүй те. Ажиллаа л байгаа л энэ юм байна. За. Эхний баг нь гэхдээ дандаа бүгдээрээ ингээд нэгдүгээр багны тухай ярьж байгаа. Ингээд болч л байна. А мөрийн дугаар нь болохоро эмээс ахуулаад нэг хүртэл нэг нэгээр багсаа юм аа. За тийм байт. Тэгээд айд дээр нэмэх нь юу вэ? Айд дугаар мөрийн нэгдүгээр баг гэдэг бол айд дээр нэмэх нь нэгдүгээр мөрийн нэгдүгээр баг дээр байгаа нөхөр дээр 100 г нэмсэнтэй тийм зөв. Гэт хац тий. Ой, заачтай ямар алдаа гарч байна. За, юу гал хэвлэлдэг бах та. Одоо нэг ганц юу нэ? Тэр эдний дебагийг хэрэгсэн чинь нэг сайлахгүй байна. Энд дээр л хевли дөө гар аргаар дебаг хийж байгаа гэсэн байдлаар юу хийх вэ? Тэр нэг хачин алан болоод байгаа нөхцөлийг хевлиа. Зөвч байдгийн. Тэрэн дээр нэмэх нь 100 гэдэг аа. Тэгэхээр ямар юм дээр ямар мөрийн ямар багн дээр 100 нэмчихвэ гэдгийг хэлчихье. Ай, гот нэг гэдэг нь ч ойлгомжтой тий уулна. Нэг юм хайш чи ямар болоо. Аа. Дээр ч одоо ихгүй болсон мэт те. Эм дээр нэмэх нэг юм дээр мөрийн ай нь болохоор ай сүхний дээр зүг нэмэх гэж болцсон. Аа энэ болохоор оо за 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 за. Энийг одоо бас юу болгоч. Энэ ингэсэн байна. Та нар надаггүй юм хэлж өгөх юм да зөндөө олон нүд байчиж ай зайн баг үйд тэнцөөгч юм тий их үйд тэнцөөх хэвээр эм гэдэг чинь 3 тэ 3-аас 1-1-ээр багасч явсараад ай их үйд тэггүй баг үйд тэнцөөх гэхээр тэг шууд зогсчиход байгаа юм аль та шууд байхгүй ч юм за за багасдаг for ms 1-1-ээр багасараад 1 хүртэл явна энийг ай-аас их үйд тэн нэгээс их үйд тэнцүү байхт гэж явна нэг дээр ирээл нэг дээр нэг хийгдэл нэгдүгээр мөрөн дээр нэг 200 гэж хэлдэг байл дуусах юм байна. Ийм болно. За. Юу нэг ингэж шууд явах гэхгүй хүмүүс юм байна. 3 2. 3 нэг наал байгаа. 1 1. 3 2. 1 2 гэсэн байна. Оо за за. Тэпигийнхаа захын элементүүдийг хийх гэж сүйд боллоо. За. Ингэж одоо голынх нь ямар дараалал явах вэ? Энийг тэ утгын олоод, энийг олоод, энийг олоод гэж яваад дараа нь энийг гэдэг ингээд мөрүүдээ доороос нахвал дэш явах нь бас л толгой эргэж магадгүй юм байна. Нөгөө нэг юу алгаа хийчих юм байна. За энийг төв зүг байх болох чи болж байгаа юм болцсон юм чи. Энэ нэг давталтаа ил гарах чи тийм чи гайгүй дуусахчгүй болчих гол юм л да. За 10 мөвөнд ашиглаад эхэлсэн юм байна. M дугаар мөрөөс эхлээд гэдэг маань M дугаар мөр гэдэг маань M дээр нэмэх нэг гэдэг илүү гарсан мөр маань юм шүү дээ. Тэгэхээр M дугаар мөрөөс эхлээд явна гэдэг нь байна. Явсараад за нөгөө нэг алдаа маань байх үү дээ. 11-ийн сүрэн цогт хасах. За энэ дээр бол гайг үрчсэн юм байна. За чамбарлцсан байгаа юм аа жоохон ингүлээ арайгаа барах. Юм нь харагдаж магадгүй. Алдаа нь ерөн ном ном дээр нэг юм хүзээтэй. За. Гэсэн чинь тэгээд
асуудаж ажил юм. За үлээ. Тэгээд нэгдүгээр мөр хүртэл. Нэгдүгээр мөр хүч одоо энэ шүү дээ. За болж байгаа юм байна. Энд давталтын толгой дээр бол зүг байна. А баг нь болохоор хоёроос ахуулаад гэдэг юм уу те. Нэгдүгээр багнаа бид нар бодцоо одоо хоёрдугаар багнаас ахуулаад хамгийн сүүлийн баг нь буюу энд нэмэх нэгдүгээр баг нь хүртэл. Явлаа. Оо энд дээр нэг орхигдсан байна те. Яаж явах юм? Нөхөр чи хоёроос тэр энд дээр нэмэх нэг рүү хин тул яах вэ? Нэг нь нэмэх гэхтэй. Аа ингээ заа бол юу алдаа нь гараад харагдаад эхэлт юм шүү. За ингээ явнаа. Тэгэл энд давталтууд хоёр дахь давталтууд яг ингээд ийм дарааллаар нөгөө нэг элементүүдэл авч үзэж байгаа. Одоо тэгэл авч үзэл бодоол утгын тавилт явна гэсэн үг шүү дээ. За тэнгүүд хамгийн багын олох нэг хэрэг гарсан учраас бид нар мин гэж төвсгч гаргасан юм байна. Тэр нь болохоор одоохондоо манай дэдугаар мөрийн баанаас хасхан нэг. За хасхан нэг гэдэг маань юу гэсэн үг? Зүүн талын нөхөр гэсэн үг. Манай одоо энэ байлж байгаа багны хамгийн ихний элемент нь шүү дээ. Тэ энийг бодохын тулд зүүн талынхын нав нь доод талынхын нав нь авч үзнэ. Тэгээд дигнал байвал дигнал сайн авч үзнэ гэл тэгэл болох. Тэргийг бичиж яваад орхиж юм байна. Хугацаанд дууссан ба л та. Цаг дууссан ба л та. Тэгэхээр энэ хэсэг мангар орчихлоо гэсэн шүү. За тиймэрхүү. Тэгэхээр эхлээд зүүн талыгаа баг гэдэг авчи. Зүүн талыгаа баг гэж авах болж гин үү? Зүүн талыгаа баг гэж авч болох үлээ. Ер нь ингэ юм биш. Одоо нөгөө нэг гол үйлдэлээ хэрэгээ санаатах юм. Ийм. Тэгэхээр энэ тоонууд маань дандаа нөгөө зүүн доод булангийнхаа л тоонууд гэсэн үг тийм. Манай нөгөө нөхөр бол нэг шинэ уул зуруудаар явдаг нөхөр. Тэгэхээр чиний 0 гэдэг бол зүүн доод булангийнхаа гэхээр энийг голлуулчих. Ядаж. Үгүй гол дүүм биш ба. За. Тэгэхээр 0 бол зүүн доод булангийнхаа та өөрөөр хэлбэл манай нөхөр гэртээ байхдаа хэрэг хамгийн багтаа ямар за явах вэ гэхээр гэртээ байхдаа гэрээс аврамч 0 гэсэн үг. Энэ яста мо ярын бодлого болсон юм тий. За тэгээд гэрээсээ хэвтэй чиглэл нэг болох явбал энэ уулзвар дээр ирнэ. Энэ уулзвар дээр ирэх хамгийн бага зардал нь 100 юм а. Ягаад гэвэл нэг ийм хэвтэй ч юм уу нэг босоо шугам болвол юу гэсэн штэ 100 метрийн урттай гэсэн. Үй. Энийг жоон сунгай гэсэн чи ягаад. Сунгай юм аа гэсэн. За тийм. Энийг би нөгөө өндөр нь бас 100-тай адилхан байхаар ингээд сунгачих. Аа нэг юм хөө квадрат маягийн. Өөртөө эднэ квадрат сулчлаа. За. Тийм гэсэн үг. Тэгэхээр ингээд энэ эднэрийг бол ингээд тавьчихсан хэвтэнүүдийг нь босоо нууд ингээд 100-100-аар нэмээд тавьчих. Одоо энэ бууланд ирэхийн тулд яах вэ гэхээр хэвтээгээр яваад энэ дээр 100-аар ирээд тэгээд дээшээ бас 100-аар яваад ирж болно. Тэгэхээр нэг тийм зам байна. Эсвэл босоогоор ангиш нэг 100 гараад хэвтэгээр 100 гараад ирэх нэг боломж байна. Хоёулаа 100 гэсэн үг тийм. А эсвэл ингэ дигналдаа тавьж болно. Дигналтна гэдэг маань яг 100 доор 100-ийн квадрат дээр нөхөн 100-ийн квадрат гэсэн үг тийм. Тэгэхээр ингэ 141 10000 20000-аас язгуур ахаар ийм тоогоор тийм ээ л да. Миний энэ дээр яг ийм хачин тэмдэг гарч юм. Стоп гэж байгаа юм шиг өөр уулзалтан дээр орж ийн гэдэг юм хата. За. Тэгээд ийм гурван одоо эхний юм бол их гоё тийм гурван боломжтой. Энд дээр ирэхийн тулд ийм гурван боломж байна. Тэгэхээр яг саяны нөгөө нэг ерөнхий зарчмаа гаргаж ирэх гэдэг юм л да. Аль нэг нүдний юг бодохын тулд өөр энэ нүдэнд байгаа элементийг бодохын тулд юм хөгдөлт юм. Бодохын тулд яг нь доод талд байгаа элементийг аваад 100-г нэмээд яг доороос дээш ихт дээш ирж байгаа учраас 100 метр явна. Эсвэл зүүн талд байгаа нөхрийг аваад бас 100-г нэмнэ. Тэгэхээр бас нэг тоо гарна тий. Энэ хоёр тооны минимум дээр нь 3 тооны минимум бос цаг. Гурав дахь нь болохоор энэ тий дигналтай байвал тэр дигналын минимум яг хаа дигналын минимум биш юм да. Энэ өмнөх нөгөө нэг зүүн доотлын уулзвар дээр нэг тоо байх хэрэгтэй шээ тэр 0 байна л да одоохондоо. Тэр 0 дээр энэ дигналын уртыг нэмээд гарах тоо. Тэгэхээр тэр 3 тооны 200 200 тэгээд одоохондоо язгууртаар нөгөө 20000 гэдэг тоо 3 хамгийн багын ахна шүү дээ.
Тийм юм их юм байна. Тэгэхээр яг уу манай юу бол энэ ихний удаадаа тэгэхээр би сайн дээр зүү гэдэг нь энэ дээр нэмэх нь 100 гэж хэлсэн байна. Игч дэшээ яваад ирлээ. А тэгсэн чинь мөрийг нэгээр нэмнэ гэдэг нь доотлын мөр буюу доор энэ игч дэшээ биш. Энэ чинь нөгөө багны багнаас нэг ясна чинь зүүн талаас баруун тишээгээ хөвтөө нэг блок яваад 100 м яваад ирсэн. Дээр юм уу? Эсвэл баг юм уу? Эсвэл энэ дээрээ зууг нэмээд боيو доо ихч доороосоо ихч доор нэг уулзвар байгаа шүү дээ тийм өмнөх уулзвар доотлын уулзвар тэр доотлын уулзвар дээр ирэх хамгийн бага зайг нь бодоод олцсон байгаа энэ дээр тэрэн дээр зууг нэмээд ирсэн дээр юм уу гэдгээ одоо энд олцсон байгаа маань а тэгтэй шүү дээ хэрвээ энэ нь бага байх юм бол эндтэй ийм утга болох юм зууг нэмсэн утга болох байх тэгснэ одоо нөө дигнала бодно тэгтэй дигнал бодохдоо юу яагаад ингэж вэ? Дигнал гоё ингэж хэлсэн юм байна. Оо энийг жоом багсах чинь ч. Дигналын хувьд бол эхлээд дигнал байна уугүй юу гэж үзэх хэрэгтэй. Тэгэхээр хэрвээ дигнал байвал бид нар тэр гурав дахь юмыг авч үзнэ. А байхгүй бол энэ хоёрын аль нэг багыг авах тэгэл болчихно гэсэн үг. Одоо бид нар яах гэдэг вэ гэхээр хамгийн сүүлд энэ ifуд яваад дуусны дараа манай dp-ийн router мөрийн cultivar багна тэр байгаа итгээд бол ийм л явах хэрэгтэй гэж тодорхойлох гэдэг. Одоо энэ дээр дигналаа шалгахчвал тэгээд баг болчихгүй тань л та. Тэгэхээр одоо л ингэж бөглөөд дуусангууд нөгөө энэ олон нойлууд маань янз бүрийн тоомлоор бөглөгдөд. Тэгээд хамгийн дээдлэлт нь 383 билүүд энэ тэр тоо маань гарах юм. За дигнал байна уугүй юу гэдгийг шалгах дээр. За нүг хэсэл рүү очив. Дигнал байна уугүй юу гэдгийг бид нар гараас уншсан нөхрөөс нь шалгах хэрэгтэй. Тэгээд гараасаа бид нар уншсан дэгдэн дигнал таваа гэд тэгээд дигналуудаа уншсан чинь энэ үлээ энэ штэ тэ за энэ дэр нь ингээд ерөнхийдөө энэ тайлбарууд бол баган юу давталтан дээр л тайлбар явуулах шиг байна диагоналуудаа унших диагоналуудын байрлалыг унших яг у си болохоор ингээд би нөгөө юун дээр бол гайх ухтыг бараг жава юу Java ч баг өөрөө UTF-8 авчдаг. Баг хөсчийн нэрийг ч гэсэн хэрэглээр ингээд өгч болохоор унших гэдэг юм уу, тоомоо гэдэг нь өгч болох ба. Эн дээр ядгүйж магадгүй гэд шууд галиглаад байна. За. Дигналуудын орж иж байгаа байдлыг харах юм бол орж иж байгаа байдал гэж ерөнхийд орж иж байгаа утгуудыг нь харах юм бол ийм байгаад байгаа. Нэг нэг 3 2 одоо ингэж орж байгаа 3 дигнал байгаа 1 1 дээр 3 2 дээр 1 2 дээр гэдэг. Оо энэ дээр нэг газар тавьчих юм чинь. Оо атац бог тэр чигээр орж. 1 1 гэдэг маань энийг хэлж байгаа тийм. Тэгэхээр яг нүдээрээ явж байгаа юм байна. Гэхдээ нөгөө 1-р мөр гэдэг хамгийн доотлын мөр гэж үздэг юм аа. Мөрийнхэн дугаар нь жоохон эргэгцсэн. А баг нь бол хэвэрээ тийм. 1-р мөрийн 1-р багтдах энэ блок дээр нэг дигнал байна. 3 2 дээр байна гэдэг чинь А ямар болов? Биш ээ. 3 гэдэг нь x гэдэг байгаа тийм. Тэгэхээр 3 дугаар юуны багны эхлээд багны өхөн байна. 3 дугаар багны 2 дугаар юун дээр мөрөн дээр. Мөрөө бол нөгөө доороос нь дэше дугаарлаж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг хэлж байна. Энэ дундлах бол а нэг нэг бол яхахгүй энэ ямарч тохиолдолд. А 1 2 гэдэг маань 1-р баган дээр, гэхдээ 2 дугаар мөрөн дээр гэдэг иймэрхүү. Тэгэхээр багнуудын хувьд бол бидний авчиж байгаа нэг координат гэх юм уу те систем бол таарат энэ мөр дээр бол нэг жоох уруугаал гарцсан юм байна. Тийм тэгэхээр дигнал байна уугүй юу гэж үзэх юм тий. Дигнал байна уугүй юу гэдгийг үзэхийн тулд яах вэ? Нэг тустай нэг массив авч байгаа л тэгэл яах юм бэ тий. Тийм тустай бас яг энэ оролтын дээр орж ирсэн шиг хэмжээтэй массив авч байгаа. Тэгээд тэр блок дээр дигнал байгаа гэвэл нэг гээд байхгүй л байх тэгэл хэвч. Тэгэхээр нэг тийм тийм массив аа тий. Гээд тавьчих гэсэн чинь ер нь их гоё юм болоо ингийн. Манай үндсэн массив чинь хаана явдаг вэ? Дипэйл гэж массив явдагаас ш. Манай нөгөө болгод дээр байгаа төр юмыг зурж байгаа массив гэж баг алга та тий. За яг хөө.
int diag гэдэг нь хоёр хэмжээтэй. За ямар хэмжээтэй байх вэ? Ямар юутай байх вэ гэхээр дээдл нь нэг бодлогоноос чи манай мөр баг нь бол мөр баг нь бол 1000 байх юм тий. Мөр баг нь тоо. Тэгэхээр 1001-ээр нөгөө нэг юу шиг депеш гэдэг юм байна. 1001 харсан 1001. Оо 1001 энэ машин маань 1001 байх юм бол энэ чинь нөгөө нэгээр илүү байх шүү дээ. Тэгэхээр 2. А ийм машин орж ирэх юм. Энэ ягаад 1001 байна вэ гэхээр нөгөө мөр баг нь маань бид бодлогын дээрээ нэгээс хавж дугаарлах гэдэг. Тэгэхдээ манай C-ийх болохоор 0-оос эхлэх гэдэг. Тэгэхээр 0 дугаар мөр 0 дугаар багныг бас зүгээр зарлаад хайчих, ашиглахгүй тэм дими нэг мөр баг нь хоёр байна. Тэгэхээр нэгээс эхлээд 1000 хүртэлхээр яг ингэ таарч байгаа. Аа энэ болохоор тэг дээдлийн массивас бас нэг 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 мөр багнаар илүү байгаа даа шүү дээ. Тэр 1002 болчих. За. Сайн ажиллуулхад яг бид нар 1000 зянга юм оруулаг болохоор нэг гарсангүй. За ийм эс. Тэнгүүдээ над нэг амар санаа төрсөн ингичи. Ерөөсөө шууд оруулж ирэнгүүтээ энэ одоо ингээд зарлчихаар C болоод бүх элементийг 0 болгочихог. Сайн хевлээд үтсэн дээ. Тэгэхээр одоо яг нь энэ массивын тим мөрний тим багны элемент нь 0 юм аа. Оо 1 юм аа гэх нөгөө нэг дигнал байгаа гэдгийг ингээд олгочих. Харин зүгээр мөр бид нар бол мөр багна гэж яддаг. Тэр бодлогон дээр жоохон ийгүү байна. Баг нь бол яг таарат байгаа гэсэн. Тэгэхээр баг нь гэдэг чинь юу шүү дээ x гэж орж ирээд байгаа тий. Орж ирэнгүүт нь л ингэж тавьчих. Баг нь бол таарч байгаа. Аа мөр бол нь энэ дээ y юм шиг байна. Мөрийн дугаар ингэж орж ирж байгаа. Тэгтээ нөгөө жоохон юу болцсон байгаа шүү дээ. Энд чинь нэг тийм сонирм болцсон байгаа. Нөгөө талаас нь дугаарлагц. Тэгэхээр яг өнгө хийл гэсэн үг. Аа мөрийн тоо чинь m байна тийм. m-с хасах нь ч гэдэг юм уу юм. Тэгэхдээ одоо бас нэг нэмэх хасах нэг гэсэн юм байх ах. Уралбас доош харц учраас энэ дээр ингэж орж ирээд байгаа. Аа одоо яг энэ энийг болж энэ массив авч үзээд ярьж байгаа. Ингээ харах юм бол 1-1 гэдэг бол дэлгэхгүй ингээд а яг нэг нэг гэдэг нь нэгдүгээр ихний нэг нь бол нэгдүгээр баг на гэсэн үг. За баг нь болцсон. А дараагийн нэг нь бол нэгдүгээр мөр гэсэн чинь манай яг массивын нэгдүгээр мөр биш нөгөө нэг m дүгээр мөр болчиход байгаа. Хамгийн сүүлийн мөр болчиход байгаа. Тэгэхээр яг m-с хасах нь нэ m-с хасах нэг гэхэд m-с хасах нэг болчин тэр дутуу болчин. Тэгэхээр нэг юм хэм байх. Нэмэх нь цаагийн одоо нөгөө массивын индекс нь тэгээ бодлогон дээр даалгавар дээр нөгөөд чи хараад өгөгдсөн болвол бид нэр ингээ эмис хасах нь гэдээ явчих болох нь. Эмис тэрийг хасаад нэгийг нэмчих болох нь. За одоо нөгөөх дээр ажиллах нь үгүй юу? 3-ын 2 гэж аа 3 бол багны дугаар. За энэ баг нь бол гарч байгаа. 2 дугаар мөр гэхээр энэ шүү дээ тий. А манайхаар бол 1 болчиход байна. Тэгэхээр яг оо 2-ыг юу 2 гэл өнгөнгүүд 2 дугаар мөр гэл өнгөнгүүд бид нар 1 болгодог аймаар байна шүү дээ тий. Манай m болвол яг энэ бодлогон дээр бол m гэдэг ч одоо энэ шүү дээ тий. n m гэдэг өгдөг жоо. 2 дахь том m m нь 2. Манай m бол 2 дээр тэнцүү. Тэр байгаа. Тэгээд бид нар m-с бас нөгөө нэг тэр y-г дээр нэмэх нэг гэж байгаа шүү дээ. Тэгэхээр эн чинь хід болох юм. Манай y-г маань 2 байхад 2-оос 2-ыг хасаад нэг нэмээд бас ингээд нэг ингээд таарчихдаг аахгүй юу? Нэгдүгээр мөр болоод. Өшөө. Тэг ер нь бол ингээд мөрүүд баг болчихлоо гэсэн үг. Яг энэ нэгдүгээр мөрийг 400 гаргацсан. 2-дугаар мөр хилээ. Нэгдүгээр мөр гэдэг нь бодлогын нэгдүгээр мөрийг манай програмын 2-дугаар мөр болгоцсон. Энэ дээр бодлого дээрээ 2-дугаар мөр гэсэн байхад манайх нэг болгоцсон гэх юм. Чиг зовлонтой асуудлууд байлаа. Тэрийг ингээд тавьчихлаа. Одоо тэг яг хөөстө жинкнээсээ нөгөө түрүүчийн нэг амар ачин борчтоор байсан штэ. Принт типэ гэдэг тий. Типэ гэдэг нь мухаал нэрүүлж. Тэрүүгээр энэ диага хөвлөсөн ч болох юм байна. Одоо энэ манай диаг ер нь дэжгүй ажиллаж байна уу гэж харах юм бол энэ дээр функц чинь ганц үчид ганц ашиглахаар бас харамсалтай штэ тий. Зөндөө олон гол ашиглах. Энэ массива өгөөд яг хэмжээ тарчлаа. Өгөөд тэгээд ямар хэмжээтэй юм гэхээр манай энэ массив болвол
ямар хэмжээтэй вэ гэдэг. Аа нөгөө нэг юу гараа өгөн тээ. Хин нэмэр хэвчлөх чинь. Түүн чинь доор тэгж дуудаад байл уу? Print p гэж юм устгаа чи ойн шүү дээ. Mn гэж өгөх юм байна. За mn. Бас за тэгээ харт чи нөгөө нэг хэрэг гоё гарах. Оо ой хайж хадгалах гэж шүү. За ингээ харт чи энийхээгаа ч харах нь энийний дараа ч гэсэн нөгөө оо энийгээ бичиггүй юм байна тий. За за түр хүлэнэ энэ диагонала хэвлэхэд түр хүлэнэ шиг. Энийгээ дуусгачих жолоо. Олон юм зэрэг шалгах гэсэн талгаа ирэх юм гэдэг. За тэгээд бид нэр ингээ диагонал руугаа бичицэн зүүн харж орох байх гэж бодож байна. Тэгээ одоо диагонал байна уу гэдгийг яаж мэдэх юм гээд. Тэгэхээр одоо жишээ нь энэ дээр бодож байгаа. Энэ уулзрыг бодож байгаа тохиолдолд доороос 100 дээр 100 нэмээ 200, хажуулаас 100 дээр 100 нэмээ 200. Аа диагоналж ирж иж болох нүгүй юу гэдэг үзэх юм бол диагоналаа шалгах хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр нэг нэг дээр диагонал байна уугүй юу гэдэг нь нэг нэг гэжтэй. Болгон дээр л нэг нэг болохос манайх дээр бол баг 3-ын үнэ 3 дугаар мөрийн 1 дугаар байна тий. Аа ингээд юу яана гэсэн. Одоо манай байгаа мөр багны зүүн доотлох хэр чин дараагийн мөрний өмнөх багна гэдэг. Диагонал гэдэг массивын дараагийн мөр гэдэг чин row дээр нөх нэгийн өмнөх багна гэдэг чин колумнаас ахсаныг тэр нэг байх юм бол эн чин бол ер нь л диагоналтай байх гэсэн үг тий. За тэгэх юм бол дотор нь бас нөгөө юм ашиглах нь. Манай нөгөө нэг юм бод нэг шинээр бодож явах юм манай минимус баг байх ёстой тий. Тэгэхээр dp-ийн дээр бас адилхан юм. Доотлын мөрний дотдох шүү дээ. Энэ элемент дээр нэмэх нь за нөгөө диагоналын утгыг нэмнэ. Square гэж хүү. А 100-ын квадратч 100,000 болчихно. 200,000. За яг хуу энийг юу яасан ч болох юм. Жохон удаагаа байвал энийг нэг газар бодоод ганц удаа бодоод хадгалчих болно. Тэгвэл энэ дахин дахин 200,000-аас язгуур аваад мутаж магадгүй. За ийм байх юм болвол энэ бодлогын хувьд бол энэ чинь тогтмол байна шүү дээ тийм. Ийм байх юм бол яг уу минимум бол юу вэ? Энэ нөхөр өөрө болно. Зүүн доод талынх дээр нэмэх нь ийм язгуур. Тэгтээ тасал өгдөг л үү. За нэг юм. Ох, янз юм байна. За тэгээд л ингээл үзье. Одоо яг 200,000 ингээд тавьчихсан. Дээдлийнхаа хоёртай минимум үгүй юу гэдээ үзсэн хамгийн сүүлийн тоон энэ энтэй бас энэс бага байна уу гэдээ үзчихлээ. Манай минимумс бага байвал энийг авчин. За за. Тэгээл ажиллуулаад үзье да. Ажиллаад үзсний дараа нөгөө энэ print p-г ажиллуул чи. Эдүүд чи. Эний дараа манай массив болстой. Гачаа гоё болсон багчаа. Бүх утгуудаа дүүргэсэн багчаа. Тэгээд хамгийн баруун дээдлийн болонд нөгөө амар гоё таа багчаа. А тэрнээс гадна энэ минимум тэнцүү гэдэг чинь нэг алдаа гарахаар болчлоо шүү. Яг тэр минимум гэдэг чинь int төрлийнх байгаад байдаг гэсэн чинь юу болчихсон. За дамблтой да. Дамблтад. Оо тэгээд ерөнхийдөө дамблтад ингэ явна. А dpman өөрөө бас бахан min хадгалж байгаа шүү дээ. Тэгэхээр dpman өөрөө бас дампл юм биш шүү. Тэнгүүд dp-г хөвлж байгаа юм нь болохоор функц нь бас ганц оронтой f байх хэрэгтэй юу лээ f гэдэг үү lf гэдэг үү lf за ингээв чи яа за нэлийн дөөрчлөлт оролцоо одоо хэрэг яах нь хөрмөлтэй алтаа хэрэг гарах нь өрүүлж ийн гинэ. За. А нэг баахан анхааруулга хайж ийсэн аа.
Double 1001 гэчээд 1002 хчлээ гинэ. Сайн гайгүй л гэдэг. Дөрөвч халтаа нь өөр юм даа. Өө, дуусанаас. А тийм ээ. За за. Тэрнээс боллоо. 1001 урттай мөрүүдтэй гэсэн мөртлөө. 1002-тай хчлээ гэдэг байхгүй. Тэгэхээр энэ дээр бид нар энэ хэвлдэг функц дээр 1002 гэсэн юм. Тэгвэл бол нөгөө юу болчих ш та юм. Санах оч нөгөө массивч нэг 1002 ширхэг тоо 1001 ширхэг тоо яваад араас 1001 ширхэг тоо яваад байх хэвчээсэн чинь 1002 1002 гэхээр зөрчиход байгаа байхгүй. Тэгэл иймэрхүү алдаа гаргаад байгаа. Алдаа малтаа үсгэж шидэд байгаа юм. Оо хүүхи. За SQL-тэ хэрэглэх гэж байгаа бол матай зарлаач яг нь. За зарлаа юу зарлаа. Тийм мартчих. За өшөө өөр аймаар segmentation юу санах хаталбартай амьд гарахгүй болох юм за за үүш зүгээр яж байгаа л тоо оруулахын хооронд л яачих юм да segmentation болдог нь яач юу бас нэг зөрүүчих шиг юм болчих уугүй юу elif гэсэн elif гэсэн а int гэсэн тэгсэн овоо явж ирсэн чи яач юу int яг гэдэг чим энэ бол int байж болно шүү дээ те нэг үн ойлгүй гээд явсан. Шо. Segmentation fault гэхээр энэндээс болсон байж магадгүй юм л да. Нөгөө нэг хасах юуны юу энэ гэсэн хасхран орчин байж магадгүй юм. Гайгүй юм юм. За нэг юм хоёр тоо. Энэ хоёр бол ерөнхийдөө зүгээр x y гэсэн тоо байсан болохоор болчлоо л доо. Аваад иш надалж байгаа юм чи. За яг тэгж болох юм. Тэгэд хаана юм алдаа гарч юм? Тэгээс 60 мөр баг амцсан чинь алдаа болохоос аа хэрвээ юм бивэл юм за бомт за за инги нөгөө юм баг хийвэн гэсэн чинь болцсон за за энийг дээр нэг тавьчи нөгөө энэ нөгөө амар хоёр давхар давталтан дотор алдаа гарч уу өмнө гарч уу гэдэг юм тийм тулд энд нэг юм юуны өмнө тэ давхар давталтын өмнө гар харгалтай баг хийлээ. Яанач дүр амжихгүй юм шигтэй. За. Цавсралга болох нэ. Оо энэ ч бүр юу хаас өмнө юм. Та оруулахаас ч өмнө гараад байгаа юм. Энэ минь ч бүр хамаагүй боллоо. Та оруулахаас өмнө харгалцдаг байна. Дабл гэсэн үч ямар хачи тааж оруулах юмжилгүй юм шүү дээ. За юус ингээ. Энд том массив зарласан. Нөгөө нэг энэ веб өөрөө юу яадаг гэж бодлоо. Айгүй жоохон юу гэдэг гэж магадгүй. Ер нь энэ хэвлэлд байгаа байлаа. Хэвлэнэ гэж их том тавсаглал болчлаа. Хэвлэхэ болоод хамгийн сүлд юу аа. Тэр нэг энийгэч боллоо. Энд дээрч боллоо. Энд дээр зүгээр сүлд хариуг л хэлчихээ. Тэгэхээр ер нь бол веб руу явуулах гэж гсэн бид нарт бол манай програм нэг ийм тоо хэвлэх шээ. Таслын ард нэг орны нэрвчтэй эл хэвчлэх тий. Тэгээд DP-гийнхаа нэгдүгээр мөрний хүн сүлийн баган гэхээр энд байгаа. Нөгөө нь 383 гэдэг тоо байх хэвээр. Аа, ингээд 383 гэдэг тоо маань яаж авах хэвээр юм бэ? Аа, юу бүхэл тоо авах хэвээр юм тий. За, тэгвэл бүр энэ чи яагаад чи 0 гэчихв. Ингээд хэвлээд үзье. Тэгвэл нөгөө C маань энэ параметр дотор том массив дамжуулахад ингээд идэх чи үл тийм болоод аж магадгүй. Хамгийн маань ачлаа. Одоо бүр нүдэн балаа байсан. Гүнч зүгээр байж байгаа л юм чи тийм ээ. Ямар амир юм. Чи манай програмчд юу ч хийж амжилгүйгээр л ячид шүү дээ. Энэ юу нэ? Шууд мөн үү? За. Зүгээр үйж гал явна гэсэн тийм амиргүй юм аа. Гурван тоо авсан. Гэхдээ гурван тооч авчиж амжихгүй юм надад шүү дээ. Сайн юм аа. Аа, тоо авсан юм гэсэн. Яц юм л да. Аа, гоо мэдээг.
энэ дотор ийм массив зарлалаа гэд онцдаг гэж байхгүй ч тээ. Зөө за юу ч шууд нөгөө хэлбэргүй явуулчих. Одоо баг болцсон байлгүй бодвол энэ юунаасаа болоод байгаа юм билгүй гэж ачаас. Нэг хэрэглэгчэд их жоохон санахаа өгдөг. Тэр нь ингээд төрчээд байгаа юм болов уу гэж. За би энэ дээр submit гэхээр энэ дээр юу гарч байна? Энд ийм өгч өгөхтэй гэдээ гараад ирнэ. За хилээс юу болгочихё. Дэр кодо тавьчаа. За тэгэл judge ID-га хайж олноо. Judge ID-га хайж болохоос юм. Би түр зуур screen share авлаа. Бол энд юм илүү дутуу. Илүү дутуу гэнэ. Сүүлд орж ирсэн хүн байна уу юу? Ай, ханас орж ирж байгаа хэлээ шүү. Юу? Онцгой байдал. Мөнхчин орж ирсэн юм те. За мөнхчин микрофоно дуурах та. Оо, ийм бас юм байна те. Эн дээр нь чивчдэг гэж юм. Мөнхчин микрофоноосаа би тэндээс орж ийна. Тим аймаг сум эн тент гэд хэлдэ. Би гэрээсээ орж байгаа. Гэрээсээ орж байгаа. Аа, за за. За. За, түр шэрэ авчи. Санаа амарчлаа. За, би пас юугаа хайж олох юм хөөе. Тэ юу вэ? Тимүсийнхаа нөгөө юм хайж олох. Ай. Тэгээд шууд явуулчих. Аа, төрмөхийн нөгөө хилээд байгаа юм дээр. Оо, ямар гол юм. Миний хайчих юм байна. Тимүс маань хайх юм байна. Аа, ашиглааг уу санагдах юм орох уу яг өөр үуч за ингээ гарцнаас орох нэ яа нэг гарцнаас орох цаг 18 минут. Оо, яг цаг 30 минут. А, ер нь 5 минут болоод зарсан. Наадгүй. Болохоо сайн. Java, yo, Teams. Гэт нэг юм багт. Фот аа, ингэж хайдаг юм байна. Оо байна хөөе. Оо няха чинь юм санаа. За за. Нэг нэг хийч. Миний ID-г хараад яагаад юм бэ? Миний ID-гаар амар хэмнүүд явуулгаа та нар. Өөртөө бүртгүүлэх хэрэгтэй шүү. За десктоп гэдэг дээр гарсан. За нөгөө шууд нэг явуулаад нүдэн анж явуул. Хараа нүдэн балаагаар нэг явуулж үзэх хэрэгтэй. За энэ тийм шалгаж байгаа нэ. Уул алдаатай л гэсэн тэгэл тэр вебээсээ болж байгаа байх гэл шууд явуулчлаа. Тэгээд ер нь бол яг та нар ингээд илүү явуулахаар нэг иймэрхүү бүр ерөнхий нэг юм дараалал гарна. Одоо өөр хүмүүсийг харж бол энэ нэг энтэг мэддэг нөхдүүд ингээд юм хийж байна. Хэд секунд хэдэн секундын зайтайгаар энэ ямар ч нөхөр юм те. Тэгээ энэ ингээд гац юм уу яасан. За рефрешд хэрэгтэй нэг. Аа зөвлөг. Ер нь бол хөрвүүлтэй алдаа байхгүй л юм шиг байна. Ажилчих шиг болоо. Тэгээд нэгдүгээр тестэн дээр буруу хариулт авсан гинэ. За нэг юм хөө. Тэгээд юу? Нөгөө нэг ID one дээр үтгэн. За ер нь завсарлахан дээр. Энэ ийм шүү. Шууд ягаад болсонгүй. Энэ сервер дээр ингээд бодлого бодохоор
Ерөнхийдөө бараг л жамаараа л явж ин л та. Эхлээд ингээд буруу хариулт гарна тэгэхээр нь засажгаад арайгааг уулганд ихтэл энэ Риад Шарар шиг нэгдүгээр тестэд амгуутаа явж ирсэн 6 дээр очиод гацчихна. Эсвэл энэ нөхөр шиг 13 дээр очиод гацчихна. Тэг тэгж жаад бүх тестэд авчингууд юм нэг юм болох ч гэсэн. Тэгэхээр та нар сайхан юу яа? Сайн кодыг ивэн дээр хичээлийн вебдүүд тавьчихар тэгээ сайхан. Аа. Энэ цэлцгааг нэг засаж барай. Тэнцвүүлэхийг бодоороод 11.9. За, тэгээд lab mob дээр тэгэл яна үстэй. Би та нарыг бид талтыг нэр авдаг юм шиг тий. Ямарсан. За, тэгээд дуусхий. Тэр код хаан жилээ сайн ший явуулсан болохоор орцсон баха. Тэгээд олж аваад тавина. Тэгэхээр ягараа. Засч масаа тэнцвүүлчийг удаарай. А энэ дээр гардаг юм байна. Өөрийнх нь юм дээр гардаг юм байна. Ингэж аа. За, би татаж аваад тавьчихна. Уул нь бол миний бол бодцсон бодлого байгаа хэл та метро гэдэг. Би шууд нэг болцсон кодоо тавьчихар чинь жоохон сонирхолтой байх та. Гинт данк гэл энэ болцсон код гэдэг. 0-оос эхлээ явсан нэрх дээр ёо энэ дээр би бүр альт 10 гол дууцсан юм. 14 он дууцсан юм. Тэгэхээр энэний кодыг аваад тэгээ веб дээр тавьчихна. Оо хөрхий за нууцгүй бол бүр мэддэггүй шттээ. За сайн юу ч нь копи пест гэд явж байгаа те. Тэрийг л гэрс пест хийж авъя. Аа ингэж яагаад мацлик форум кофе хийчих. Үсэн код чинь алгуулсан юм шүү. Хайр юм боллоо. Ямар бол юм бэ? Энийг ээ таа санддаг юм аа. Сайн онлайн компайл бород. Сайн онлайн чи муухай хага айтлаа. Оо байна. Йоо их таа. За энийг татаж аваад яч копидж аваад тэгээ юм дээр тавьчих. Энд юу нэндээс шууд шир хийд юм шүү дээ шир гэж байна шүү дээ. Шир гэж яагаад оо за шир код гинэ. Энийг нь сайхан ингээд одоо энэний юм дээр ч тавьсан болох юм дий. Хамгийн урд нь бол энэ чат дээр тавьчих. Тэгээд та нар энийг аваад сайхан сайжруулад юм дээрээ ч алдаад байна шин. Тэгээд зүгээр олоод тэнцвүүлчээд одоохондоо бол нэг тест ч авахгүй юм аа. Тэгээд ерөнхийдөө санаанд болцсон. Тэгээ нэг бас л нэттэй юм дээр л алдаад байна. За манай юунаас өмнө урал хэлхээс өмнө гэлс юу юм? Тарай юу лээ? Та 4 мэт өмнө завсарлаа. Тэгэхээр та нар ингээд яах нь уулын зүгээр шуу нөгөө нэг ингээд оролдож байгаа тэнцвэлсэн уулын сүулт нь ингээд айгүй толгойд орхон зүгээр тэнэс нэг код 38-аа явуулсан чинь нөгөө шууд нөгөө юм болол те. Тэгвэл нэг ямар нь сайн л та шууд нэг хичээл тэнцвэлж үү сайн гэхтээ нөгөө тийм юм суралцахгүй байх гэж бодож байна. Бүр суралцахгүй угаасаа мандаг болсон юм л гэсэн. А ингээд зууралдаад алдаа гараад тэргээ юу юм бол гэж бодоод маргааш нь олгоод зассан чи өөр алдаа гараад гэхээ явуутыг л болно гэсэн. Тэгвэл та нар динам хронос гэж юу гэдэг юм л сайн мэдэх ба. За завсарлыг 3 минутын завсарлая. Энд бичлэг нь үлдчихв хаа одоо ингээд.